Сайн байцгаана уу? Энэ 5 дахь хичээл эртний хүн төрлөختөн. Хүний үүсэл хөгжлийн талаар хоёр ойлголт байдаг. Нэгдүгээр хүний анхны өвөг Африкт үүсээд бусад тэр рүү нүүдлэн дэлхийд дахинаа тархан суурсан гэх ба үүнийг хүний үүслийн нэг төвт үзэл буюу моноцентризм хэмээн нэрлэдэг. Энэхүү онолоор орчин үеийн бүх хүнийг нэг л ихтэй буюу нэг эмэгтэйгээс ихтэй хэмээн үздэг. Хоёрдугаар олон газар тус тустай үүссэн бөгөөд өмнө нь тархсан бусад хүний зүйлтэй хожим үүсэн төрөл зүйл нүүдлэн очиж генетикийн солилцоонд орж орчин үеийн хүн үүсэх хэмээн үздэг. Үүнийг олон төвт үүслийн онол буюу полицентризм хэмээн нэрлэдэг. Хүний үүслийн талаар хэд хэдэн үзэл таамаглал байдаг. Үүнд хүн мөчнөөс хувьсан бий болсон, харь гаригийн бүтээгдэхүүн, үлэг гөрөл, шувуу эсвэл загаснаас үүсэлтэй гэсэн олон таамаглалууд байдаг. Мөн Бурхан бүтээсэн буюу бүтээлийн онол. Бид мэдээж Бурхан бүтээсэн гэдэгт итгэдэг. Хүний үүсэл хөгжлийн талаар хамгийн өргөн дэлгэр тархсан онол бидний сайн мэдэх хувьслын онол юм. Энэ онолд хүнийг мичнээс хувьсан бий болсон хэмээн үздэг. Хувьслын онолын гол төлөөлөгчид бол Чарльз Роберт Дарвин болон Ламарк нар юм. Анх дэлхий дээр амьдралын анхны хэлбэр үүссэн бий болж, хувьсан хөгжсөөр, сэр нуруутан хөгтөн бий болж, 65-85 сая жилийн өмнө анхны мич болон лемурийн овог болох одоогийн лемур маягийн амьтан үүсэн Хойд Америкаас Евраз, Африк руу тархсан ба сая жилийн турш хөгжин хувьсэл салаалан хөгжсөөр 15 сая жилийн өмнө Гибоны өвгөөс, 13 сая жилийн өмнө Орангутаны өвгөөс, 10 сая жилийн өмнө Гориллийн өвгөөс, 7 сая жилийн өмнө Шимпанзагийн өвгөөс тус тус салсан хэмээн үздэг. Одоогийн Африк элсэн цөл ихтэй, хуурай өвөр амьсгалтайч 7000 жилийн өмнө Оймод ихтэй байсан хэмээн үздэг. 7000 жилийн өмнө ийм байгальтай байсан учраас 7 сая жилийн өмнө бүрч илүү сагсайсан Оймод ихтэй байсан тодорхой хэмээн таамагладаг. Анхны хүн мичнээ төрөл болох Сахелантропус хандэнсис 7 сая жилийн өмнө амьдарч байсан. Орорийн түгэнэнсис 6 сая жилийн өмнө, Ардипитекус кадаба 5.5 сая жилийн өмнө амьдардаг байсан. 4.4 сая жилийн өмнөөс Африк хуурай цаг уртаа болж хүн мичнөр хэр тал руу гарч ирэх болсон. Үүнийг Австралопитекус хэмээн нэрлэдэг. Австралопитекусийн хөлийн тахаа нумтаа болж ирсэн. Хойд хоёр хөлөөрө гişих болсонтой холбоотой бий болсон хэмээн үздэг. Энэ төрөл нь анхны хүн мичиг бодвол хойд хоёр хөлөөрөө сурамгаа явдаг байсан хэмээн үздэг. Харин анхны мичиг хүнд хөлийн нум байгаагүй. Хээл тал гарч ирснээр махчин амьтсийн дайралтанд өртгөнөх болсон. Гэхдээ тэдний устж үгүй болоогүй шалтгаан нь аратан амьтдад идүүлсэн тоо толгоноос илүү үр төл гаргасан. Горилла 4 жил, шимпанзе 6 жил, орангута 8 жилд нэг удаа үр төл гаргадаг. Харин хүн мичин төрлөөс салснаар үр төл ойр ойрхон төрүүлэх боломжтой болсон хэмээн үздэг. Үр төлийн та олон болох тусам их нь үр төлөө тэжээхэд хэцүү болно. Гэхдээ тэд хамтын буй сүргийн амьдралаар амьдардаг байсан учраас хоол хүнсэндээ сүргийн ирчүүд нь явдаг байсан. Хоол хүнсээ эхлээд өөрсдөө итгэхээсээ илүү сүргийнхээ үр төлдөө авчирч өгдөг байсан. Хүнс тэжээлээ авчихтаа урд хоёр хөлөөрөө барьж ирдэг болсноор хойд хоёр хөл дээр явдаг болсон хэмээн үздэг. Үүн дотроос 2.7 сая жилийн өмнө амьдарч байсан Paranthropus Aethiopicus нь талд илүү дасан зогцсон төрөл байсан. Тэдний эрүү шүд бат бөх илүү хөгцсөн байсан учраас шороотой хольцсон үнцээр ч хоолдог байсан. Эдсэн зүйлээ сайн боловсруулж чаддаг байсан. Тиймээс байгаль цагуураас үүдэн хүнс тэжээлмө болсон ч устж үгүй бололгүй амьд үлдсэн гэж үздэг. 2.5 сая жилийн өмнө амьдарч байсан Australopithecus garrigийн шүд баг багаар жижигэрсэн. Харин хурц эртээ чулуун цэцэг хийх болсон. Энэхүү чулууг нь Олдовен хэмээн нэрлэдэг. Australopithecus garrig анхны чулуун цэцэг хэрэглэгч буюу хуучин чулуун цэцгийн үеиг эхлүүлэгч гэж үздэг. Чулуун цэцэг ашигладаг болсноор өмнө нь цагаан холтон байсан Australopithecus-ийн төрөлд махан хоол идэх суурийг тавьж өгсөн хэмээн үздэг. Арслан гихмит аратан амьтыг агнан чулуун цэцгээр махыг нь яснаас нь салгаж иддэг болсон. Мөн ясыг нь чулуун цэцгээр хаглан чүмгийг нь гаргаж иддэг болсон гэж үздэг. Махан хоол иддэг болсоор хүн маш их өөрчлөгдсөн. Ялангуяа тархины хэмжээ нь томорсон хэмээн үздэг. Хүний тарих хүний биеийн жингийн 2% эзэлдэгч нийт хүчил төрөгчийн 20-25% ашигладаг болсон. Энэ хэмжээний үйл ажиллагаа явуулахын тулд ишлэг их агуулсан хоол хүнс идэх хэрэгтэй болсон хэмээн үздэг. Хүн төрлөختөн шимпанзегаас салснаас 4.5 жилийн турш тархины хэмжээ ялгаагүй байсан нь үүнтэй холбоотой. Яг 2.5 сая жилийн өмнөөс хүн төрлөختөн махан хоол идэж эхэлсэн бөгөөд тарих томорч эхэлсэн. Австралопитекус гаригаас эхлээд чулуун зевсэг махан хоолны өв соёл өвлөгдсөн байна. Энэ цагаас хүн хомо хэмээн ялгардаг эхэлсэн.
Australopithecus garrigus Homo habilis-ийг дамжин яг 1.9 сая жилийн өмнө Homo erectus болсон. Энэ хүртэл тархины хэмжээ яг 850 cc-гээр томорсон гэж үздэг. Homo erectus нь ойлгох, ухаарах чадвар өндөртэй байсан бөгөөд илүү нарийн бага зохион бүтээсэн. Тэрхүү багжийг ашүлийн гэж нэрлэдэг. Хоолоо илүү нарийн сан хэрчиж, гал ашиглан хоолоо болгож иддэг болсон. Хоолоо болгож иддэг болсоор хоол босруулалт нь ч хялбар болсон. Хоол хүнс боловсруулах цаг чимнэгдэж явах газар нь багаснаар үүний үрдэнд бэлхүүсний хэлбэр нарийн болж өөрчлөгдсөн. Нарийн нуруу нь Homo erectus-ийг илүү хол газар явах боломжийг олгосон. Үүний үрдэнд 1.1 сая жилийн өмнө Homo erectus-ийн нэг хэсэг нь Африк дээр өнгөрч бүх дэлхийгээр тархаж эхэлсэн. Тэд тухайн цаг урт дасан зогсох явцдаа баг зэрэг өөрчлөгдөн хувирсан. Африкт үлдсэн Homo erectus нь 70,000 жилийн өмнө Homo heidelbergensis болж өөрчлөгдсөн. Heidelbergensis нь Homo erectus-ийг бодол том тархитай байсан учраас илүү нарийн зэвсэг хийж чаддаг байсан. Чулуу болон модны мөчрийг уяагаар уяад жад хийсэн. Хийсэн жадараа том араатай амт руу шидэж ан агнадаг болсон. Яг 30,000 жилийн өмнө Homo heidelbergensis-ийн нэг хэсэг нь Европ руу нүүсэн бөгөөд Европын хүүтэн цаг урт дасан зогцохын тулд цагаан арстай болж хөл гар нь илүү хөгжин Homo neanderthal болсон. Африкт үлдсэн Homo heidelbergensis нь Homo sapiens болсон бөгөөд бидний үг дээс хэмээн үздэг. Хүний бусад бүхий л төрлөд устж өгөө болсон. 40,000 жилийн өмнө neanderthal устж өгөө болсон хэмээн үздэг. Homo sapiens үлдэж шилжин сурших болж ганцаараа үлдсэн хэмээн үздэг. Мөн хүний хөгжлийн ерөнхийд нь 3 хуваадаг. Чулуун зэсгийн үе, хүрэл зэсгийн үе, төмөр зэсгийн үе. Чулуун зэсгийн үе. Хүний эволюцид технологи ихээр ашиглагддаг болсон дэлхийн түүхийн үе. 2.5 сая жилийн өмнөх хүн төрлөختний Homo төрөл зүйл хамаарах цаг үе. Австралопитекусийн төрлөөс чулуугаар баг зэвсэг хийж эхэлсэн хэмээн үздэг. Чулуун зэсгийн үеийг дотор нь хуучин чулуун зэсгийн үе, дунд чулуун зэсгийн үе, шинэ чулуун зэсгийн үе хэмээн 3 хуваадаг. Палеолит буюу хуучин чулуун зэсгүй нь манай эртний өмнөх 30,000-аас манай эртний өмнөх 10,000 жил. Мезолит буюу дунд чулуун зэсгүй нь манай эртний өмнөх 10,000-аас манай эртний өмнөх 8,000 жил. Неолит буюу шинэ чулуун зэсгүй манай эртний өмнөх 8,000-аас 3,000 жилийг хамруулан авч үздэг. Ойролцоогоор 3.4 сая жил өргөлжилсэн хэмээн үздэг байна. Хүрэл зэвсгийн үе. Хүдэр хайлуулж баг зэсэг хийх болсноор чулуун зэсгийн үе дуусч метал зэсгийн эрүүн үе эхэлсэн гэж үздэг. Хамгийн өргөнөөр ашиглагдж байсан метал нь зэс туглаг хоёрыг хайлуулж хийсэн хүрэл байлаа. Чулуун зэсгийн үеэс хүрэл зэсгийн үе рүү шилжих завсрын үед хүмүүс хараахан хүрэл хийж сураагүй зөвхөн зэс хайлуулдаг байжээ. Энэ үеийг зэс зэвсгийн үе, зэс чулуун зэсгийн үе гэх мэт янз янзаар нэрлэдэг. Энэхүү зэс чулуун зэсгийн үе нь хүрэл зэсгийн үеийн эхлэл бөгөөд гарцаагүй метал зэсгийн үед багтана. Манай эртний өмнөх 3,000-аас манай эртний өмнөх 1200 он хүртэлх цаг үеийг хамардаг байна. Төмөр зэвсгийн үе. Төмөр зэвсгийн үе гэж хүрэл зэвсгийн дараа хүмүүс хоол хүнс өөрсдөө чанаж хийж ирсэн хүн төрлөختний түүхийн нэг үеийг нэрлэдэг археологийн шинжилгээ ухааны нэр томьёо юм. Төмөр зэвсгийн үед хүмүүс өөрийн багаж зэр зэвсгийг төмрөөр үүлдэг болсон хүний хөгжил, түүний нийгмийн түүхэнд үйлдвэрлэл, аж ахуйн хувь дэвшилт болсон том төлөвс хэмээн үздэг. Кристиан Томсон нь төмөр зэвсгийн үеийг дотор нь зарчмын хувьд ялгаатай 3 үед хувааж үтсэн байдаг. Төмөр зэвсгийн үе нь газар зүйн бүс цаг үеийн нөхцөлс хамааран дэлхийн хэмжээнд харилцан адилгүй эхэлсэн гэж үздэг. Харин хүн төрлөختний хувьд манай эртний өмнөх 1200-аас манай эртний 700 онуудад болсон хэмээн үздэг. Ийхүү хүний сармагчингаас хувьсан бий болсон мөн хөгжилд дорогоос тасралтгүй хөгцөр ирсэн хэмээн хувьслын онолоор үздэг. Гэтэл орчин үеийн хүний генд 1990 онд Америк, Англи, Франц, Япон гэх мэт улсууд хамтдаа судалгаа хийсэн байдаг. Энэхүү судалгааны зорилго нь 46 хромосомонд буй 3 тэрбум геномын дарааллыг гаргах байсан. 2001 онд үүний бүрэн судалт дууссан байна. Энэхүү загвартаага 2011 онд Неандертал болон Динисоо хүний генийг харьцуулан судалсан бөгөөд Неандертал Динисоо хүний гений мэдээллийг гаргаж авсан дэвшилтэл үйл явдал болсон. 2013 онд Неандертал гений бүрэн судалж гаргаж ирсэн байна. Үүний үр дүнд эдгээр хүмүүс тусдаа бие даасан хүмүүс хэмээн судлан гаргаж ирсэн. Арьс өнгөөр ялгаатай хүмүүс бус өөр ДНХтэй тус тустай өөр хүмүүс хэмээн гаргаж ирсэн. Неандертал хүнийг хоорондоо ярьдаг буюу харилцдаг байсан. Бага зэвсэг хэргэлдэг байсан. Гадлыг захирддаг байсан гэдгийг нь олж нээсэн байна. Мөн хоёр хөлөөрөө явдаг байсан. Homo sapiens-ийг бодвол Неандертал илүү зузаан ястай болон тогтоогдсон байна. Энэ юу гэсэн үг вэ? Булчингийн масс ихтэй буюу Homo sapiens-ийг бодвол илүү
хүчтэй байсан гэсэн үг. Homo sapiens-ийн тэрхийг Neanderthal тэрхтэй харьцуулна судалсан байна. Гэвтэл Homo sapiens тэрх 1350cc, Neanderthal тэрх 1550cc байсан. Neanderthal тэрх том байхаас гадна attractive байсан. Том мөн attractive байсан гэдэг нь ухаантай байсан гэсэн үг. Homo sapiens-ийн тэрх нь дугуй, духны хэсэг нь илүү хөгжсөн. Харин Neanderthal-ийн тэрх дагсны хэсгээр илүү хөгжсөн байсныг нэн илрүүлсэн байна. Хүний духны хэсэг зориг, төлөвлөгөө, гүйцэтгэлийг хариуцдаг. Тэгэхээр Homo sapiens альвэ зүйлийг сэтгэн бодох, төлөвлөх, гүйцэтгэх чадвар сайтай гэсэн үг. Өөрөөр хэлбэл хүн хоорондын харилцаа, хэл яриа, нийгмийн харилцаа, хамтын амьдрал илүү хөгжсөн байсан хэмээн үздэг. Харин Neanderthal-ийн дагц хэсэг хөгжсөн гэдэг нь харааны чадвар сайн хөгжсөн байсан гэсэн үг. Тэдний шүний хараа маш сайн хөгжсөн байсан. Хурц хараатай учраас ангро сайн хийдэг байсан хэмээн үздэг. Хэрвээ нэг нэгний харьцаагаар харвал Homo sapiens ялагдах нь тодорхой гэсэн үг. Тэгвэл хүчтэй, хурц хараатай, ухаантай Neanderthal ягаад устж үгүй болсон бэ? Үүний талаар таамаглал дэвшүүлэх нь бэ. Халдарт өвчнөр устж үгүй болсон. Эсвэл цаг хугацаа өнгөрөхөд духны хэсэг нь илүү хөгжсөн Homo sapiens-д хурал хийгээд яавал ялагдлаар ярилцсан баг. Neanderthal-д шүний хараа сайтай байсан учраас шүний цагт Homo sapiens руу илүү дайрдаг байсан хэмээн үздэг. Шүний цагаар дайралтанд өртсөж байгаа учраас гал буюу гэрэл ашигласан. Ямар нэгэн хамгаалалт арга зохиосон хэмээн үзэх нь бий. Мөн Homo sapiens хамтрал буюу бүлгийн зохион байгуулалт өндөртэй. Тиймээс ч өнөөдрийг хүртэл ганцаараа ноёлоод ирсэн хэмээн үздэг. Ийхүү тэднийг тус тустай оршин байсан бөгөөд Homo sapiens устгасан хэмээн үздэг. Гэтэл нэгэн аавгаас Homo sapiens болон Neanderthal-аас хамт олдсон байна. Энэ юу гэсэн үг вэ? Нэгэн цагт хамт амьдарч байсан гэсэн үг. Үүнийг мөн ДНХ-гээр судлан гаргаж ирсэн. Өөрөөр хэлбэл орчин үеийн хүн буюу Homo sapiens-ийн үүг дээдс нэг цаг үед нэг газарт эртний хүмүүстэй хамт амьдарч байсан гэдгийг нотон гаргасан гэсэн үг. Гэхдээ тэд яагаад устсан бэ? Үерээр устж өгөө болсон гэсэн үг. Ингээд харвал үерийн өмнө өөрөөр ДНХ-тэй хүмүүс байсан юм шиг байна. Эмэгтэй хүний митохондрын ДНХ-ийг судлан хүн төрлөлтний нэг их гол ишнээс салбарлан гарсан үе олон салаа мөчөртэй мод болгон тэрхүү модыг дэлхийн газрын зургийг хавтгаад буулгаснаар хэрхэн хүн төрлөлтөн ихтлгээр тархан суурьсан дүр зургийг гаргасан байдаг. Энэхүү митохондрын ДНХ нь зөвхөн эмэгтэйгээс буюу хамгийн анхны эмэгтэйгээс дамжин ирсэн хэмээн үздэг. Үүнийгээ митохондри Ева хэмээн нэрлсэн байдаг. Хүмүүсийн ихэнх нь тодорхой хин нэгэн ээжэс, тодорхой хин нэгэн охиноор үргэлжилсэн шугамн удмын бичиг хэмээн боддог. Үүгээр хүн төрлөлт нэг ихээс үүсэлтэй буюу Библ дээр өгүүлж буй Евагаас үүсэлтэй гэдгийг баталж байна хэмээн бид бодож ирсэн. Гэхдээ митохондри Ева хэмээх нэр томьёо хувьсалын онолчдоос 1990 онд гаргаж ирсэн. Өөрөөр хэлбэл хүн хувьсан бий болсон гэдгийг батлахын тулд гаргаж ирсэн гэсэн. Энэхүү ухтхууныг хүн амын олонхын ойлголт болон төрөлт хэмээн үздэг. Митохондри Ева гэх ухтхууны шинжлэх ухааны үндсэн ойлголт нь хүний удмыг дээш өгсөн харуул хідэн бүлэг буюу групп гэдгийг мэдэхгүйч хүн төрлөгдөг хэд хэдэн эмэгтэйгээс үүсэлтэй хэмээн үздэг. Үүнийг гаптла групп хэмээн нэрлэдэг. Өөрөөр хэлбэл митохондрын ДНХ-ийн онцлогоос хамаарч гаптла групп болон хуваасан гэсэн үг. Бүлэг тус бүр дамжуулагдсан тодорхой удмын онцлог шинжийг илэрхийлж байгаа гэсэн үг юм. Митохондр Ева нь Библ дээр өгүүлж буй хамгийн анхны эмэгтэй буюу Евг илэрхийлж байгаа бол биш. Мөн митохондр Ева гэдэг нь дан ганц нэг бодгол, нэг хүн буюу нэг эмэгтэйг илэрхийлээгүй. Хуран гурлан харуул нэг эмэгтэйгээс буюу ганц Евагаас би болоогүй гэсэн үг. Хит гэдгийг нь сайн мэдэхгүйч хит эдэн эмэгтэйгээс би болсон гэсэн үг юм. Ингээд харуул митохондр Ева гэдэг нь ганц эмэгтэйг илэрхийлж байгаа зүйл бол биш юм. Кайны ихнэр мөн Хами ихнэр болон Кайны ээж өөр удам хугацаатай байлаа гэд шинжлэх ухааны үзлээс өөр гэсэн үг бол биш байна. Шинжлэх ухаанаарч тэр Библиэсч тэр харуул ганц биш. Евагаас гадна эмэгтэй байсан байна. Ноогийн үед амьдарч байсан хүмүүс үерээр устж өгөө болсон. Гэхдээ Хами ихнэрийг Кайны удамтай хамааруулан харуул тэрээр Homo sapiens болов 6 өдрийн ДНХ холилдсон байсан. Өөрөөр хэлбэл түүнд Кайны ихнэр байсан эмэгтэй ДНХ холилдсон хэмээн харж байна. Тэгэхээр бид үерийн өмнө ямартайч өөрөөр ДНХ агуулсан хүмүүс байсан хэмээн харах хэрэгтэй. Тэгвэл тэд тухайн цаг үед хэрхэн амьдарч байсан бол хүний үүсэл хөгжлийг хувьслын онолоор харуул. Хоорондоо авцалтгүй байгаа зүйлүүд байна. Үүнийг out of place artifact хэмээн нэрлэдэг.
тухайн цаг үед байх боломжгүй хэрн тухайн цаг үед байгаад байгаа зүйлийг out of place artifact хэмээн нэрлэдэг. Жишээ нь бидний сайн мэд Гизагийн агуу пирамид, мөн Боливи улсын Пума Пунк, Англи Стоунхендж, Перу улсын Мачу Пичу гэх мэтчлэн оопат болсон олон зүйлүүд бий. Тэгвэл энэ цагт бүгдээрээ Гизагийн агуу пирамидын талаар авч үздэсгэе. Пирамидыг ойролцоогоор 4500 жилийн өмнө баригдсан хэмээн үздэг. Хамгийн өндөр пирамид нь 146 метр, хоёр дахь пирамид нь 143 метр, гурав дахь пирамид нь 70 метрийн өндөртэй. Өвөө аав хүүгийн буюу эртний хаадын бунхан хэмээн үздэг. Пирамид нь дэлхийн 7 гайхамшигын нэг. Яагаад үүний гайхамшиг хэмээн үздэг вэ? Хамгийн том пирамидэд 2 тонн жинтэй 2.3 сая чулуу орсон байдаг. Үс орох зээгүй маш нарийн зүссэн. Дээр дээрэс нь давхарлан үрсэн. Үүнийг 40 жилийн турш барьсан хэмээн үздэг. Ердийн байшин 100 жилд ойролцоогоор 15 см суулт өгдөг хэмээн үздэг. Үүнийг тооцоолн барилгыг барьдаг. Америкийн ерөнхийлөгчийн цагаан ордон 200 жилд 5 см суулт өгсөн гэсэн тооцоолол байдаг. Гэтэл энэхүү пирамид баригдсан цагаас ердөө 125 см л суулт өгсөн байна. Нийт 5,750 тонны даацтай ийм хүнд барилга 125 см л доос суулсан байна. Франц Наполеон нэгэн цагт өөрийн эрдэмтэд Египт рүү илгээн пирамидыг судлуулсан байна. Эрдэмтэд нь Наполеон дээр ирээд пирамидын чулуугаар 2 метрийн өндөртэй 40 см зузаантай Францыг бүхэлд нь тойрох цамхаг барьж болно хэмээн хэлсэн байдаг. Пирамидыг баригдсан цаг хугацааг нь харуул шин чулуун зэсгийн үе болон хүрэл зэсгийн шилжилтийн цаг үе орчим гэсэн үг. Тэгвэл тухайн цаг үед яаж 2 тонн жинтэй 2.3 сая чулууг 40 давхар байшинтай тэнцгэр дээш давхарлан өрсөн юм бол? Мөн яаж ус орох зайгүй маш нарийн зүссэн юм бол? Пирамидын ойр хавь чулуу байгаагүй гэдэг. Тэгвэл тэднийг хаанаас авчирсан юм бол? Бид бодохдоо доор нь бүдүүн гуайлан мод тавиад үнхрүүлээд дээс зөөж өрсөн хэмээн бодож ирсэн. Баримтат кинон дээр ч тийхүү өгүүлдэг. Гэхдээ та бодоод нэг үзтээ. Тэр хүн чулуу хүн гуайлангаар зөвөөд дээш нь гаргаж чадхаар байна уу? Гэхдээ энэ бол боломжгүй. Одоо ч пирамидыг яг адилхан дүүрэлхэн хийж чадахгүй байна шүү дээ. Яагаад? Пирамид барих хэмжээний технологи одоо хэрн байхгүй учраас юм. Гэх мэт олон зүйлүүдийг одоо хүртэл тайлбарлаж чадахгүй байсаар л байна. Үүнээс үүдэн харийнхны онол бий болсон. Харийнхны онолын гол төлөөлөгч бол Сичарес Сичим. Тэрээр 1920 оноос 2010 оны хооронд амьдарч байсан Азербайжан гаралтай Америк эрдэмтэн юм. Тэрээр орлон ном зохиолт төрүүлсэн байдаг. Мөн Шүмерийн хавтангийн бичлэгч тайлж бичсэн нэг юм. Түүний бичсэн Бурхтын хаалга хэмээх ном байдаг бөө тэрхүү номонд тэрээр Planet X гэх гариг байдаг. Үүнийг Нибуруч гэж нэрлэдэг. Тэр гариг 3600 жил нэг удаа дэлхий дээр ирдэг. Нибуру гариг дээр Анунаки хэмээх харийнхан байдаг. Тэд алтан дэх дуртай. Дэлхий дээр ирэхдээ алт аваад явдаг. Тэд алт авах гэж ирэхдээ эрт үед амьдарч байсан хүмүүст пирамид барих болон өнөөг хүртэл тайлбарлагдахгүй байгаа оопатуудын нууцыг хэлж өгсөн хэмээн үздэг. Америкийн Невада 51-р бүсэд харийнхан ажилладаг. Түүнийг өдөрдөг хүн харийнхан хэмээн үздэг. Үүнд итгэдэг хүмүүс цөөнгүй бэ. Өөрөөр хэлбэл харийнхан байдаг өнөө цагч бидний дунд оршин байдаг хэмээн итгэдэг. Ингээд харвал харийнхан ч байгаад л Тэнгэр элчин оршин байдаг тусдаа ертөнцийн оршин байгаад л хүний амьдардаг ертөнцийн байгаад л хэрвээ үнэхээр тийм байсан бол Есүс Христийн загалмайн үйл явдал үн цэнгүү болно гэсэн үг. Сансар огторгуй маш удам учраас сансар огторгуй хаа нэгтэй бидэнтэй адилхан хүн өөр зүйлч байж болно хэмээн хүмүүс боддог. Бидс сансар огторгуй үнэхээр удам. Дэлхий бол сансар огторгуйтай харьцуулахад тоосонцор мэт өчүүхэн. Тоосонцор мэт дэлхий дээр байгаа хүн тэгвэл юу болох вэ? Ийм бодлоос олоод одон орон судлаач нар тунд амиа хорлолт их байдаг байна. Аливаа зүйлийг том жижиг, гэрлийн хурдаар хэмж буюу хоол ойр хэмээн харж байгаа нь бид гурван хэмжээс буюу Ньютоны физикт баригдсан байгаа учраас л тэгж байгаа юм. Сансар огторгуй хичнээн өргөн удамч энэ дэлхийгээс өөр амьдрал гэж үгүй. Таны л төлөө бурхан энэ дэлхий болон түүн дээрх зүйлс сансар огторгуйг бүтээсэн. Таны л төлөө Есүс загалмайтай нас барж дахин амьсан гэдэг та зүр сэтгэлдээ суулгах хэрэгтэй. Ингээд харвал хүмүүс бид онцгойлон та Бурхны өмнө ямар нандин оршихов вэ? Бид Библиэд дахин нэг сайн ажиглан харвал дээр өгүүлсэн өндөр хөгжилтэй соёл иргэншил буюу өнөөдөр хүртэл тайлбарлаж чадахгүй байгаа оопатын талаар өгүүлсэн
зүйлийн сэжүрийг олох боломжтой. Олон хүмүүс Библиэд бичигдсэн үерийг хүлэн зөвшөөрдөг. Үерийг хүлэн зөвшөөрөх үгүй юу гэдгээс олон зүйл өөрчлөгдөн. Энэ дэлхийн хүн төрлөختнийг хоёр хуваан авч үзэж болж байна. Үерийн өмнөх хүн төрлөختөн, үерийн дараах хүн төрлөختөн. Эхлэл 1-р бүлгийн 6-8. Бурхан усны дундар огторгуй байж, энхүү усыг уснаас салахдгаа гэж айлдав. Бурхан ингэж огторгуйг бий болгоод, огторгуун дээрх уснаас огторгуун доорх усыг салгасан ёсоор болов. Бурхан огторгуйг Тэнгэр гэж нэрлэжээ. Өдөр шалаад өглөө болсон 2-р өдөр. Эхлэл 7-р бүлгийн 11-р эшлэл. Ноогийн амьдралын 600-р жилийн 2-р сард уг сарын 17-ны өдөр оёоргүй гүний бүх булаг садран оргилж Тэнгэрийн усны хаалт нээгджээ. Эхлэл 8-р бүлгийн 2-р эшлэл. Оёоргүй гүний булаг хийгээ Тэнгэрийн усны хаалт хаагдж Тэнгэрээс орж байсан бороо зогслоо. Дээрх эшлүүдээс харвал дэлхий гадуураа усан бүрхүүлтэй буюу хүлэмжиг байсан гэсэн үг. Бороо ордгүй байсан. Газар дэлхийгээс манан будан хөөрч бүх газрын гадрууг усалдаг байсан. Нарны гэрлийн хурц таяа шууд дэлхий дээр тусдаггүй байсан гэсэн үг. Эхлэл 8-р бүлгийн 21-с 22-р эшлэл. Тэгэхэд эзэн тааламжит үнэрийг таашаан сойрход зүрхэндээ альдахтаа. Би хүн төрлөктнөөс болж газрыг дахин хизээж хараахгүй. Учир нь хүмүүний зүрхний санаархал бүрт багасаал ёрын муу байдаг. Би хамаг амьтыг урдын шгээ дахин хизээж устдахгүй. Газар дэлхий байсан цагт тарай тарих ба ургац сурах, хүүтэн ба халуун, зум ба өвөл, өдөр ба шүн тасралтгүй өршлөх болно гэжээ. Үерийн дараа дэлхийн хүү өөрчлөгдсөн. Тэгвэл үерийн өмнө хүүтэн, халуун буюу зум өвөл гэж байхгүй байсан. Өөрөөр хэлбэл эрс тис уур амьсгалтай газар байхгүй байсан гэсэн үг. Хойд өмнөд тул байхгүй дэлхий бүхэлдээ дулаахан байсан. Эхлэл 1-р бүлгийн 28-аас 30-р эшлэл. Бурхан тэднийг өрөөж, үржиж олширцхог газар дэлхийг дүүргэж түүнийг эзэмшицгээг. Далаан загас огторгуун шууд хийгээд газар дээр хөлөгч амтэн бүхнийг захирцгааг гэв. Бурхан үзэгтэн газрын гадар дээрх үрд өвс ногоо бүрийг, өрөө гүвдэг үр жимс мод бүгдийг би танарт өгнө. Тэр бүхэн таны хоол хүнс болно. Газар дэлхийн зэрлэг амтан бүхэнд, огторгуун шувуу бүхэнд, газар мөлхөгч бүхэнд, амтай амьсгалтай бүхэнд өвс ногоо бүгдийг хоол хүнс болгож үе гэсэн ёсоор болжээ. Энэ бол 6 өдрийн хүмүүст өгч байгаа бурхны өрөөл. Тэжч мөн өвсөн тэжэлтэн байсан. Эхлэл 2-р бүлгийн 16-аас 17-р эшлэл. Тэгэд эзэн бурхан тэр хүн тушаан. Чин цэцэрлэгийн альч модны жимсийг идэж болно. Харин сайн мог мэдүүлэгч модны жимснээс л идэж болохгүй. Түүнээс эзэн тэр өдөртөө л чи зайшгүй өхнө гэв. Энэ бол Адаан төгч байгаа бурхны тушаал. Энэ дээрс харуул Адам Евач өвс ногоогоор хоолдог байсан гэсэн үг. Эхлэл 9-р бүлгийн 2-4-р эшлэл. Газар дэлхий дээрх араатай амьтан бүхэн, огторгуун живүүтэн шувуу бүхэн, газараа мөлхөгч бүхэн, далаан загас жараахаа бүхэн танараас айж имэн. Тэд танарын гарт орхолно. Аливаа амьд амьтан танарын хоол хүнс болно. Би танарт ургамал ногоог өгсөн шигээ одоо би энэ бүхнийг танарт өгч байна. Гагцгүй танар махыг цус буюу амьтай нь бүйт. Үерийн дараа хүмүүсийн хоол хүнс нь ийхүү өөрчлөгдсөн буюу махан хоолтой болсон. Мөн харуул бүхий л амьтан танараас айн химэн илэрхийлсэн байна. Энэ юу гэсэн үг вэ? Үерийн өмнө араатай амьд ч мөн өвсөн тэжээлтэн байсан. Араатан амьтан хүн рүү дарах, хүн араатай амьтыг барьж хоол хүнсэндээ хэрэглэх гэсэн зүйл үерийн өмнө байхгүй байсан гэсэн үг. Ингээд харуул үерийн өмнө цаг уур, байгаль орчин маш сайтай, эрүүл хоолтой байсан байна. Мөн үерийн өмнөх хүмүүсийг харуул Метусела 969 насласан байдаг. Өнөө цагийн хүмүүс дунджаар 100 наслалаа хэмээн бодож үзсгэе. 100 наслагтаа ямар олон зүйлийг сурч, ямар олон зүйлийг хийж бүтээдэг билээ. Тэгвэл 1000 орчим наслдаг байсан хүмүүс юу ч хийхгүй зүгээр майхандаа л амьдраад байх байсан болов уу? Библиэс Сети удмынхны харуул тэр тедэн нас наслаад хүүхдтэй болоод тедэн насандаа нас барсан хэмээн бичсэн байдаг. Яг ямар зүйл хийж байсан бичигдээгүй байдаг. Гэхдээ мэдээж тед Бурхны улсын төлөө сайн мэдээний төлөө амьдэрсэн хүмүүс. Харин Каины удмын талаар бүгдээрээ харцгаая. Эхлэл 4-р бүлгийн 16-аас 17-р эшлэл. Каин эзний оршихуугаас гарч эдийний зүүн талд орших Нод гэдэг газарт нутаглан суух болжээ. Каин их нэртэйгээ унтаж эхнэрэн жирэмслэн Енохыг төрүүлв. Каин хот байгуулж түүнийгээ хүүгийнхээ нэрээр Енох гэж нэрлэлээ. Каин хот байгуулсан. Хот байгуулахад юу хэрэгтэй вэ? Мэдээж 1-р хүн хүч, дараа нь багаж техник. Хот бол олон хүн төрлөрсөн бүх зүйлийг төлөвлөгөөний дагуу хийгдсэн нэгдсэн нэг систем юм. Энд хот гэж өгүүлж байгаа нь хотод хэрэгтэй бүх зүйл бүгд байсан гэсэн үг. Үүнийг NIV орчуулган дээр цайд цампаг хэмээн орчуулсан байдаг. Эхлэл номны 4-р бүлгийн 22-р эшлэл.
Зилла бас Тубалкайныг төрүүлжээ. Тэрээр хүрл ба төмрөөр янз бүрийн эдлэл хийдэг дархан болжээ. Тубалкай нь дархан хүн байсан байна. Дархан хүний нэг онцлогод галыг мөн захирч чаддаг. Энэ цаг үед хүрл болон төмрөөр аливаа зүйлсийг хийж чаддаг байсан гэсэн. Эхлэл номны 4-р бүлгийн 20-21 дугаар эшлэл. Адагийн төрүүлсэн Ябаал нь майхан сугч, мал сүрэгтний дээд үг болов. Түүний дүүгийн нэрийг Юбал гэдэг байжээ. Тэрээр босоо ятгачд ба лимбчтийн дээд үг болов. Ябаал мал аж ахуйн салбар, Юбал нь хөдмийн салбарыг хариуцж байсан. Ингээд харуул тухайд бүхэл салбар сайн хөгжсөн байсан гэсэн. Эхлэл номны 11-р бүлгийн 4-р эшлэл. Тэгээд тэд за хөдөлцөхөй. Бүгдэр хот болон тэнгэр тулам оройтой өндөр цамхаг барьж байгуулна. Нэрээ алдаршуулцгаая. Эс тэгөөс бид бүхэн дэлхий дээр тарж бутрах болно гэж хэлцжээ. Энэ бол Бабелийн цамхагын үйл явдал. Бурхан тэдэнд дахин үер буулгахгүй хэмээн солонгийн амлалтыг өгсөн. Тэгсэн боловч хаамын удмынхан бурханы амлалтанд итгэлгүй дахин тарж бутрахгүй тулд үерээс өөрсдийгөө хамгаалахаар тэнгэр тулам моройтой цамхаг барьсан. Үерээс ойролцоогоор 100-аас 150 жилийн дараа тэнгэр тулам өндөр барилга буюу Бабелийн цамхаг барьсан. Өнөө цаг тэнгэр тулам моройтой барилга байна уу? Байхгүй шүү дээ. Өнөө цагийн хамгийн өндөр барилга хаана идэв вэ? Дубайд байдаг Бурж Халифа 828 метрийн өндөртэй. Гэтэл үерийн дараа үүнээс ч өндөр барилга барьсан байна. Энэ юу гэсэн үг вэ? Тухайн цаг үед энэ хэмжээний өндөр технологитой байсан гэсэн үг. Үерийн дараа 8 хүн амьд үлдсэн. Эдгээр 8 хүнээс дахин хүн төрлөктөн бий болж тархсан. Үерийн өмнө амьдарч байсан хүмүүс тэр хэмжээний мэдлэгтэй технологитой байсан. Өөрөөр хэлбэл маш өндөр хөгжилтэй байсан гэсэн. Түүнийг нь үерээр амьд үлдсэн хүмүүс өвлөн авч үерийн дараа дахин дэлгэрүүлсэн гэсэн. Өнөө цагт улс орон болгоны хөгжил өөрөөр төвшөнд байдаг шиг үерийн өмнө ч мөн өндөр хөгжилтэй болон буурах хөгжилтэй хүмүүс зэрэгцэн оршин байсан гэсэн. Бид харин үерийн өмнө хүмүүс майхандаа л амьдарч байсан гэж бодох нь бий. Гэхдээ Библик харуул Кайны удмынх нь тэр дархан энэ хөгжимчин тэр хончин байсан. Түүний угсааныхныг харуул эрт цагийн баатарлаг хүмүүс байсан бөгөөд хот байгуулсан гэсэн байна. Тэд соёл иргэншил, хөгжил дэвшил, өндөр технологиг эзэмшиж байсан гэсэн. Ингээд харуул хүн хөгжил бураас хөгжил сайтаар хөгжсөөр ирсэн бус. Үерийн өмнө маш өндөр хөгжилтэй мөн өөрөөр дийн хэтэй хүмүүс байсан гэсэн. Өнөөдрийн контент энэ хүрээд дуслаад дараагийн контент хүртэл түр баяртай.